байна уу? За асуулт нь өөрийн хэмжээнд хариулах гээд үзье. Текст маань хоёр үйлбрээс зохицсон байна. Эхний үйлбэр нь нэлээд урт. Тэгээд дотроо гурван үйлбрээс зохичээ. Нэг дэх нь хараа эхнээсээ камера хүртэл, хоёр дахь нь датаас, айс хүртэл, гурав дахь нь вайлаас дуустлаа. Тэгээд гол үйлбэр маань болохоор эхний энэ үйлбэр гэж байна. За тэгээд сүүлийн хоёр нь болохоор dependent clause буюу одоо бие даагагүй clause гэж байна. За тэгээд үйлбэрүүдээ нэг нэгээр нь орчуулад үзье. Antarctic хоёр хаан пингвин subject маань байж гэн нэгэн видео камерыг object байж гэн олжээ гэж байна тийм үйл үг маань байна. За тэгээ хоёр дахь үйл хөрөнд that expedition Eric Galt энэ хүний нэрийг яаж дуудахыг би мэдэхгүй байна. Left sitting on the ice. За энэ дээр болохоор that гээд энэ маань энэ object камерага тодтогч байгаа clause байна. Тэгэхээр энэ бол adjective clause болж таарж байна. Түүнийг шинжээж Eddie Gold мөсөн дээр тавиад одоо орхисон гэж байна тий. За while he visited the Ostrov Rockery. За энэ Ostrov Rockery гэдэг чинь энэ төвд байдаг газар юм шиг байна. Би яаж дуудахыг бас мэдэхгүй байна. За тэр Ostrov Rockery-д аялаж байх үедээ гэж байна. За while-аас харахад энэ бол adverb clause байна. За гурвалангийн нийлүүлээд үзэх юм бол Antarctic-т шинжээч Eddie Gold Ostrov Rockery-д аялаж байх үедээ мөсөн дээр тавиад орхисон нэгэн видео камерыг хоёр хаан пингвин олжээ гэж байна. Antarctic-т шинжээч Eddie Gold Ostrov Rockery-д аялаж байх үедээ мөсөн дээр тавиад орхисон нэгэн камерыг хоёр хаан пингвин олжээ гэж байна. За хоёр дахь нь болохоор энэ дээр үштийн sitting гэдэг чинь present participle биш үү? За хоёр дахь үйлдвэр нь болохоор the penguins curiously stared down at the camera and appeared to pose for selfies. Энэ болохоор нэг үйлдвэр гэж байна. Гэхдээ энд хараа conjunction гэж шүү. Энэ conjunction юуг холбосон бэ харъя? Энд subject маань үйж байна. Үйл үг маань байна. Дахиад энд нэг үйл үг байна. Тэгэхээр энд бол хоёр үйл үг байгаа учраас compound үйл үгтэй нэг subject-тэй нэг өгүүлбэр байна. За, пингвинүүд камерыг сониучрахан шигэртсэн ба селфиний постд харагдаж байсан гэж байна тийм. Пингвинүүд камерыг сониучрахан шигэртсэн ба одоо селфиний зогсолттой харагдаж байсан гэж. За, тэгээд асуултанд ойлгомжтой хариулсан байх гэж найдаж байна. Тэгээд амжилт төсөө. Баяр та.